Халуун чинжингээ оруулсан. Оруулсны дараа нэг иймэрхүү байна. Тэгээд халуун чинжүү маань олон нас чинь ингээд өвөлжин хэрвээ ингээд их том ургаад одоо энэ шиг ингээд ирэх юм бол ялангуяа энэ чихэвчийн халууныг бол тайраад нэг өндөр ургуулахгүй тайраад байх юм бол доороос бутлаад сайхан ургаад байна гэсэн үг. Тийм учраас одоо та бүхэн энэ халуун чинжүүнүүдээ ингээд оруулчих хэрэгтэй. Энэ гадаа байгаад ингэж жоохон шарласан байгаа биз дээ. Тэгсэн хэрнээ оруулсан. Оруулсан дараа энэ сайхан ургаж байна. Энэ ийм өндөр ургаад ирнэ. Өндөр ургаад ирэхээр зэрэг дээд талынх нь энэ жижигхэн шинэ мөчрүүдийг тайраад ингээд доор шигтгэчихээр сайхан ургана. За, ингээд хараа, энэ бол нөгөө дээд талынх нь тайраад ингээд шигтгэчихсэн. За, ингээд тайрсан дараа энэ үндэс нь хөдөг байгаа юм чинь ургана гэсэн үг. За, энд ороод ирсэн чинь шимтгэлээ маань цэцэглэх гээд ингээд хараа, энэ үндэс хөндөд авсан хэрнээ хараа шууд цэцэглэж штэ хөөрхөн. За, ингээд та бүхэн энэ чинжүүгээ гадаа байгаа цэцгнүүдээ ингээд их шороотой аваад суулгачихад дажгүй ш. Нэлээ их шороотой хараа ингэж аваад тэгэл энэ хөлдсөн мөлдсөн шарласан навчнуудыг авчих. Тэгээд авчихсаны дараа бол ингээд өөрөө хөөрхөн оройноос цэцэглээд ингээд сайхан ургаад эхэлнэ. Тэгээ гадаа хөлдсөн амтан чинжүүнийхээ чинжүүнүүдийг бүгдийг нь авчихсан ерөөсөө. Чинжүүнүүдийг бүгдийг нь аваад тэгэл юуг нь үлдээсэн. Шинэ үлдээчихсэн байгаа. Тэгээд шинэ үлдээчихэд л энэ дахиад буцаад ургаад ирнэ. Эсвэл ийм ногоон шар болоогүй улаан болоогүй ийм ногоонуудыг үлдээгээл. Хараа, энэ бүх улаануудыг бүгдийг нь авчихсан. Энэ бол ер нь бүгд улайчихсан байсан. Тэгээд ингээ үлдээхэд зарим нэг нь өвөл унтдгийн, тэгэл унтж байгаа л хаварс ирээл одоо энэ хараа ингээ гоё цэцэглэж байгаа биз дээ. Цэцэглэж байгаа яг энэ бүх улаануудыг авчихсан байгаа нь энэ. Энийг хараа ингэж сунгаж урт ургуулахгүйгээр танаад байвал жигчхэн пагдгаар сайхан ургана. Одоо энэ ингээд доороосоо гараад ирж байгаа юм чинь энийг бол ингээд дээд талынх нь тайраад тайрахад бол бас жижигхэн болно. Их өндөр ингээд сунж ургахгүй. Ялангуяа энэ чихэвчийн халуун бол их сунж ургах дуртай. Энэ бусдыгаа бол аягүй их сунаад ургах дуртай. Энэ дөл чинжүү энэ тэр бол жижигхэн юм багсааж ургах дуртай. Энэ хараа таналт хийгээ модны хажуу руу суулгасан лайл ингээд байж л энэ чавганы модны хажуу руу суулгасан. Энэ болохоор нөгөө ууланд явж байгаад ууланд ургаж ирсэн үхрийнүүдийн зэрлэг үхрийнүүд улаан өнгөтэй их гоё цэцэглэсэн үхрийнүүд нэг мөчөр олж шигтгсэн ийм гоё ургачихсан. За, ингээд та бүхэнд амжилт хүсье. Халуун чинжүүгээ ингээд гэртээ тарих юм бол та бүхэн одоо энэ нэгээ аваад ингээд сайхан улаан болсныхоо үрийг аваад жижигхэн хэрчээч хийгээд усанд хийж, халуун усанд хийж хонуулж болно. Эсвэл нэг түр буцалгаал нэг оргиулаад тэгэл хөргөөл бөөстсөн, хорхойтсон, ялангуяа хачигдсан, тэгээд аалз маалзны хачиг мачиг тийм юмд бол дээд зэргийн сайн ш. Навчир нь бол битүү гадна татнаг сайхан шүвшээд өгөх юм бол хачиг бол сална гэж байхгүй наалд ерөөсөө буцаж эргээл энэ навчныхаа ингээ арчаад ингээ цэвэрлэсэн байхад навчинд нь тэр авгалдаанууд нь одоо байдгийн юм шиг байгаа юм. Тэгэл буцаж эргээл нөгөөх нь дахиж гарч ирээд байдаг учраас хэрвээ хачиг мачигдсан тийм бүр их хэмжээгээр бөөстсөн юу нэг навчийг нь болоод энэ халуун чинжүүгээр сайхан арчаад өгөх хэрэгтэй. Халуун чинжүүгээ ерөөсөө зөсөөл тэгэл барьж байгаа сайхан арчиж. Сайхан барьж байгаа л арчиж зүгээр. Одоо энийг тоос хүртээж өгөх юм бол их сайн. Халбаар юм уу нэг пинцет тэгээд юу муугаар бэр мэрээр ингээд сайхан тоос сүртэй их сайн шүү. Тэгвэл их ороод ирсэн юм чинь жимс гарна. Хэрвээ чадахгүй байвал сэгсэрчээ. Сэгсрээд байгаараа бүр тэгэж одоо чих ухтах өвөн мөвөн ч юм уу багс макс байхгүй бол сэгсрээд тоос сүртэйгээд байгаараа тэгвэл жимс авна шүү. Тэгэхгүй бол оруулж ирчээд ингээд цэцгэлцэн үед нь зүгээ байхгүй юм чинь тэр чигээр нь хаячих юм бол энэ жимс ургахгүй зүгээр өөрөө цэцэг нь ингэж байж байгаа л хатаад унаад шүү дээ. Тийм учраас тоос сүртээгээрээ. За, ингээд та бүхэндээ амжилт хүсье. Ургачихсан нарвин байх болтугай. Энэ хараа. Гаднаас оруулж ирсэн энэ жоохон их уг нь их олон салаалцсан. Тэгсэн хэрнээ энэ нь бол хөөрхөн шинээрээ байгаа биз дээ. Одоо энэ ингээд дороос нь навч гараад ирнэ аяндаа. Жоохон байж байгаа дороос нь ингээ гоё шинэ навч гараад ирэхээр нь энэ ургахгүй байгаа үзүүрүүдийн энэ аяндаа харлаж марлаад ирэх юм бол тэрийг тайраад хийчих. Тайраад авчих хэрэгтэй. Тэгэх юм бол сайхан ургана уу. Шимтгэлээ энэ бас гаднаас оруулж ирсэн. Тэгээ энэ сайхан ургачихдаг юм уу? Тайраа шигтгэсэн ч ургачихдаг. За, одоо ингээд гаднаас оруулж ирсэн. Чинжүүдээ тоосоо хүртээгээд өвөлжингөө ургамлаа хариутгаад өөрсдөө хоолндоо хийгээд дархлаагаа сайжруулад бактери устгана, дээд зэрэг сайн халуун чинжүүгээ хэрэглээрэй. Хүйтэн сэрүүн дээд зэрэг сайн шүү халуун чинжүү чинь. За, ингээд түр баяртай, амжилт хүсье.